салбарыг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулах зорилготой 13 дахь удаагийн Улаанбаатар олон улсын кино наадам нээлтээ хэлээ. Тус наадам нь энэ сарын 18-аас 24-ний өдрүүдэд зохион байгуулагдах бөгөөд дэлхийн нэр хүндтэй кино наадмуудад шалгарсан кино бүтээлийг Монголын үзэгчдэд хүргэж байгаагаараа онцлог юм. Арангуудагийн Улаанбаатар олон улсын кино наадам нь 2021 оны 10 дугаар сарын 18-аас 24-ний өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдах юм. Энэхүү кино наадмыг зохион байгуулснаар Монголын кино урлагийн салбарыг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулах, кино уран бүтээлчдийн олон улсын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, дэлхийн нэр хүндтэй наадмуудад шалгарсан кино бүтээлийг Монголын үзэгчдэд хүргэх давуу талтай юм. 13-удаагийн Улаанбаатар кино наадам зохион байгуулагдаж байна. Зохион байгуулагдах шаар нь нийслэлийн цэцэг дарганы хамгийн газар, нийслэлийн соёл урлагийн газар бас гадна биднэтэй хамтарч ажиллаж байгаа энэ Швейцарийн хөгжлийн агентлаг, элчин сайдын яамдууд, Namadia Pictures, урлагийн зөвлөлийн хамт олондоо нэгдүгээр талархал төр хийлээ. Хоёрдугаарт хот өөрийн гэсэн нэрийн ийм наадмын тавиарын дээр маш их ач холбогдолтой. Нэгдүгээрт энэ наадмаар дамжуулж хотыг дэлхийн нийтэд сурталчлах хэрэгтэй. Наадмын ямар өнгөцтэй, ямар одоо тодтолтой байна гэдгээс шалтгаалж энэ маань хоёрдугаарт аялал жуулчлалын бүтээгдэхүүн ийм болдог. Тэгэхээр өнөөдрийн энэ наадамд дэлхийн Кан, Венец, Берлиний кино наадамдын шагналтай юм кинонууд үзмэрээр орж байна. За энэ жил жоохон харамсалтай зүйл нь юу гэхээр зэрэг Монгол кинонуудыг шалгаруулдаг гэсэн тэр хэсэг маань энэ ковидын хэсэл байдлаас шалтгаалж энэ жилдээ бол хийгдэхгүй байна. А гэхдээ энэ жил үндсэн дүр төрхөөрөө 1959 онд бүтээгдсэн Ардын элч киноны киног бид үндсэн дүр төрхөөрөө авж байгаа нь бас хуучны юм кинонууда наадмын ингээд өнгөдөрөх болгож бас нийт иргэдэд таниулах юм ач холбогдолтой юм байна. Кино үзвэрээс гадна наадмын хүрээнд кино уран бүтээлчдийн чадварыг дэвшлүүлж, бүсийн хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилготой Монгол ба Зүүн Өмнөд Азийн бүсийн кино форум, Авдраа худал киноны ерөнхий зураачийн ур чадварыг дэвшлүүлэх сургалт, соёлын амтай хамтран кино форумыг тус тус зохион байгуулах юм а. За олон улсын хэсэг бол энэ жил Оросын албаны улс зэг бол онцолж байгаа. Тэгээ ягаад гэхээр энэ жил Монгол Оросын дипломат харилцаа тогтоосны 100 жил тохиож байгаа. Тэр утгаараа бас Оросын киног энэ жил онцолж байна. За нийтдээ нэг 11 орны одоо кино энэ одоо удаагийн наадамд л оролцож байгаа. Тэгээд жил болгон бид нэр кино наадмыг зөвхөн одоо кино үзүүрийг хийгээ зогсохгүйгээр давхар одоо сургалт, уулзалт, хоорондоо дурслах солилцох гэх мэтчлэн одоо зүйлүүдийг л хийдэг. Энэ нь бол уран бүтээлчдийн одоо сургах, хөгжүүлэх, олон улсын хамтын ажиллагааг өргөжүүлэх юм ач холбогдолтой. Улаанбаатар кино наадмын онцлог нь юу вэ гэхээр Улаанбаатарын иргэдтэй Монголын болон олон улсын кинонуудыг хүрэхээс гадна энд бид нэр бас ирээдүйд олон улсын одоо энэ кино уран бүтээлчдийг цуглуулдаг, хамтын ажиллагааг эхлүүлдэг кино маркет гэж ярьдаг. Энэ зүйлийг бол бас Улаанбаатар хотноо цаашаа өргөжлүүлж явуулдаг байх энэ зорилтуудаар ажиллаж байгаа. Үүнээс гадна Монголын кино урлагийн түүхэнд бүтээгдсэн шилдэг кино бүтээлийн зурагт хутсаар Монголын киноны хөмөргөөс үзэгсэлэн Монголын урлагийн зөвлөлийн улаан гэр бүтээлч орон зайд гаргахаар ажиллаж байгааг мэдээллээ. Наадмын үзвэр болон кино форум Тэнгэс кино театрт зохион байгуулагдах бөгөөд наадмын дэлгэрэнгүй хөтөлбөр, кино танилцуулга болон кино форум Авдраа худал сургалтад бүртгүүлэх мэдээллийг наадмын албан ёсны болон веб хуудасаар орж авах боломжтой юм. Эрүүл эцэг гэхээс эрүүл